онсон ч дараас дэжлэс мөр хөдөлтөөр хүрсэн хүртэл тулсан хэсэг шумал дон дур нисэн хүрэх газар хүртэл газар доогоор дэвсэн. Миний эрэгчлөө дүндэн харагдаж гарт баригдахгүй. Хүний хөвгшийн нөлөө хоорон шиг дагаж дүрөө хүлээс гадар үргүй. Эх хоногоо эзнэн бид хөх толгой минь дэвсэн. Мөнгөчид ард биш гэдгийг мартаж үл болон үнэлэхтэй. Эх хоногоо эзнэн бид хөх толгой минь дэвсэн. Гэх мэдээс дээр самуу биш гэдгийг үйн үнцгэн зургах. Миний мэдрэмж, миний сэтгэмж хүч байгаа зорт минь намайг үлгэн. Миний эрэгчлөө дүндэн харагдаж гарт баригдахгүй. Ядан маргаш гэдэг үдэр байхгүй. Тиймээс ямар ч амлалт гэж байхгүй. Миний мэдрэмж, миний сэтгэмж хүч байгаа зорт минь намайг үлгэн. Миний эрэгчлөө дүндэн харагдаж гарт баригдахгүй. Ядан маргаш гэдэг үдэр байхгүй. Тиймээс